Оо цаа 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 цаа Оо цаа Оо цаа цаа Сэмбэ цанаа өрхмөнд санцгчтай ца ца ра ца та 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 Унэ, үнэн нөө. Үнэн үнэ. Боцрин гэдэг. Бос تین царнд чи ханд цадах болоогүй юу? За тиймээд бидний одоо энэ Озөө подкастын энэ одоо удирлийн эсвэлийн дугаар гэж одоо хүмүүстэйгээ ярилцаулъя та. Тэгээд яг шин дугаар, шин си즌 хэзээ ирэх вэ гэдгийг бол биддээ сайн мэдэхгүй байгаа. Гэтэ ямар ч юм ч гэсэн 3 дугаар си즌 нь бол амжилттайгаар дуусаад бидэд цоныхон амралтыг аваад, юун ажил төрлөө сайхан зохицуулаад, өөртөө таргатлаа сэргийгээ дэгж эрэхтэй бол таатай гол нь за тэр үр шил бол тэгээд хоочин дугаараа сайхан сонсоод энэ бас дугаараа сонсоод заахан байцгаж жагарээ гэж хүсгэн ялдам шин дугаараа ивлүүлж байна. За юу яцга манай эдэр сонь сохон солио гажа юу байв. Зөндөө санда юу. Одын төрс өдрө. Яг та на та на яаж яхад одоо энэ дуурыг сонсож яхад сонсогч нар одоо энэ дуурыг сонсож яхад би одоо төрс өдрө тэмдэглэсэн арх ууж гэнэ. Тогтман юу таахнэтэ те. Тэвчээд авахгүй бол те нэ за. Оо 3-р удах өхө те. Ши 3-р удат нь шартаа 4-р удах өхө те. Гай баха те өмнө скежэл хийж урахс те бид лодж чадна. Яаж сэнгэж бодож чайна? А одоохондоо бодсон. Одоо яах вэ план алга. Аа. Гэхдээ нэг юм бослох. Энд агай гой Fort of July чинь дөрөв дөрөв чинь нэгдүгээр таарч байгаа. Тэгээ нэгдүгээр амралтын өдөр. Тэгээ хагас бүтэсэнд намрчин тодорхой. Тэгээ миний төрсөлт өдөр хоёр дахь өдөр ихэр чинь би яг ингээд дөрв, тав хоног амрах боломжтай байхгүй. Тэгэхээр ийч тийш явчихмаадаггүй. Аа. Аа хөтлө гад явж ш магадгүй. Тим тимд бодолтой байна. Гэтэ одоохондоо яг бүр ингэ. бүр яг энгийн гэж бодсон төлөвлөгөө алах. Тий. Зил болгонтэйг димдөө. Тэ зил болгоо янз бүрийн гинтийн байдлаар сони сонид үлдгүүлдэг чээ. Тий, гинтийн байдлаар тэгэл заримдаа бүр тэмтдэлхгүй болый молый гэдэнгүүт найзууд чинь юу яа даам байгаар яваргал тэгний мөлчд шь. За. За эвэл каар юу вэ? А за им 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 юм байна. Имим байна хаа. Би компьютер хусрцсан. Яа, хусрч жаа. Аа. Тэгтэр им бас ахгүй. Би бол өөрүн гисэн одоо юу? Ажиллах компьютертэй. Аа 80-т 2-тийг ажилладаг. Тэгээд нэг пандемик болоод ажиллах компьютертэй бас тоглоом суулгадсан байсан. Аа. Тэгэад тийм зуршил ингэж ажилдаг гинэ. Яг орон зайны нөхцөл байдал байдаг гэж явахгүй. Тэгэхээр одоо тодорхой нэгэн орон зайд орохлоороо жишээлэл одоо дандаа балкон дээр гарахлоороо тамиг татдаг хүмүүс болвол балкон дээр гар зоослоороо гинт тамиг татах хүсэл төрдөг гинэ. Аа. Тэр энэ айтлах юм би тоглоом тоглоцсон компьютер дээр суугаад ажиллах их хүү компьютер тоглох хүүсэл тим нэг одоо ингэ дянхаа мэдэгдэхгүй байдал гараад ирдэг байхгүй яг л хоёулингийн хийх хүсэлн байдаг учраас. Аа. Тэгэхэд тэр компьютер хоод цүүлийн эдэнгуудын одоо захиалсан тэр нь одоо ирэх гэж байгаа. Тэгэхэд одоо бол а видео эдит хийдэгтэй тоглоом тоглох компьютертэй зөвхөн ажиллаа хийдэг гэсэн тим одоо тусдаа компьютертэй. А тэгэхээр тэр нь бол интернеттэй холбохгүй ерөөсөө зүгээр ингээл офлайн суугаал юм бичдэг тим одоо компьютер өгсөрч байгаа. Би одоо техник механик юм даа амар дортой болох төр одоо тэрэндээ догдлол байгаа шээ. Зөв. Сүлжээнд холбогдоогүй нууц компьютер та болж байгаа юм байна. Манай Evilgate. Хара. Яг компьютердэр нэг ажил хийх гэж суугаал нэтликс үдчихэж байгаа юм чинь. Бид нэг зурмүргэн мэнцэл байгаа байхгүй юу? Тэр нь бас мангар их ажил. Тэгээ тэр мэрийг ингээд хийх гэхэл суугаад нэг хоёр цаг нэтликс үдс үдшээр хаяа заа. Тэгснээ ажилч мэдлээ хийчихээд like what the fuck сэнтийн байдлаа та. Тэгэхээр зөвхөн одоо ажилтны компьютер таах юм бол л те. Тийм л байгаа юм да. Сайн баярлаа. Тий. За манай сайрагэл. Би ер нь хоёр юмтай их тэмцэж байна. А зүгээр баахан. Нэгэнд аллергитэй. Аллерги үлдсэн. Хоёр дахьтан болохоор мөнгө өржвэн. Мөнгөний их юм ирэхгүй байх гэдэгт тэмцэж байгаа нөгөө. Европт ч нэгжэлдэ. Хоёр юу болдо штэ. Айда том хямдрал болдог нэг нь өвөл нэг нь зуны гэд. Тэгээд яг одоо мара энэ ч 100-ны хямдрал хэлцсэн байгаа. 4-7 сараас хойш. Тэгээд Хаашалаар нь сэл гэсэн бичгүүд нүд намайг ингээд бүр тий хэцүү болгож байгаа. Тэгэд мөнгөө ер нь өрökгүй байх гэж хичээж байна да. Тийм тийм л хоёр. Мөнгөтэй үний мүч амардаггүй гэсэн тий. Хүйтэлж байгаа байх. Хэр чи тийлийг нөгөө мөнгөөр юм авигэл тэгэл дэлгүүр араал тэгэл ер нь ал хэцүү л байна. Тийм л хоёр юм да тэмцэж амьдарч байна да. Ер нь л Ям хичүү амдрал гэдэг. Тэгвэл нөгөө юу яаж вэ? Өглөөд одоо бас болооч. Монгол зонгол явах гээд юм уу ма бас жоохон баг багаар базааж байгаа гэдэг юм уу. Тэгээд дэлгүүрсэд тийхгүй бол амир хүмүүс яам муха баярхгүй хөөрэв яа гэж бодчих юм багт байх. Би ол хилцэн байгаа. Гэрийнх энэ ч тэр юу хүмүүс. Би юмгоо очиш юу. Би юу ч очиш шүү. Тэгээ одоо явах тэгээ гэрийнх энэ. Гэрийнх бол ойлгож байгаа л хэлдэж лээ. Найдсан хөт бол тийх амир юм хараад бахгүй багшлах нь найджин тэгээд ямар их хачааг очноо ердөө хүмүүс төрн билүүх гэж очиж байгаа шүү тэгээд тахгүй Тэгээд боглез юм аа тэгээд яач тийм аа яг дига бастал хотлоо юм чид очдөг юм аа ёо ёоста дээр ёоста дээр өөрөө билэгшүүдэй чи гэж аа тийш тээ олон жилийнх нь ер нь дараа очиж байгаа гэдэг утгаараа өөрөө л билэгш чит тээ харин тий тээ нэг дор энэ сайн зачин гээвэл би нөгөө шинэ инстаграм та болсон байхгүй юу одоо яг нөгөө зөвхөн аяллаахын бичлэг эдрийг ингээ релс байдлаар оруулдаг гэ тийм инстаграмта болсын. За. Тэгээд тэр нь маань одоо юу гэдэг вэ? Би ягаад тийм хайгнаасэн бэ гэхээр зэрэг юу яасан таггүй. Нөгөө нэг өөрөө ха одоо хөтөлж байгаа нөгөө нэг үнц хайгаагүй шүү дээ тий. Тэгээд тэрэн дээрээ би ингээ айл майлж байгаа ингээ бичлэг оруулах гэж ингээ хүмүүс аймар баг үздсэн баггүй. Тийм зүгээр хахат би ийм гоё юм үзүлээ тийм байгаль байгал янз бүрийн сонир содонгой газруудад үзүүлээд хахат я гад юм үзэлт муутай байгаа юм бэ гэдэг хүмүүсээс асуусан бохог доо дагчаа хүмүүсээс тэгсэн чинь ер нь бол Ариуна гэж хүн одоо яг ямар хөө царай төрхтэй юу ямар харагдаж байгааг харах гэж баг энэ төр хүмүүс цугласан баха гэсэн тийм юм ууд амир хийсэн бахог юм уу асуулт нь тийм хариулт өгөө аги хийсэн бахог юу Тэгэхээр би заа за түүлд зорилгоо бас юм нөгөө нэг одоо өөр тусад нь аваад нэг юм шинэ хай нэг хэстэмэгээ тэрэн дээрээ ингэдэг нэг юм хэсэг бүлэг хүмүүс цуглуулсан тэгээ одоо тэнцэн яг жикэн аяллагаа сэний захаа нэг угалзаа явьж байгаа байхгүй тэгсэн чинь яг ийм нэг юм зорилготой нэг юм өөр хайг маяглаад ирсэн чинь хүмүүс амир дэмждэм бай. Яасан бэ гэхээр зэрэг одоо ингэж Нонд аялалт дуртай гэж ингэж мэдчилээ шүү дээ. Тэгэнгүүт найз одоо жишээлэх юм бол ингэж л те. Нэг тийш аялт тухсчихэд ирэх үү гэдэг ч юм уу те амир юм. Салхинд гарччихэд ирэх үү гэдгээр амир юм. Өөр улс руу мулс руу явчихэд ирэх зөө зүгээр. Машины суулга суул би зүгээр суугаал гоё бичлэг хийгээл явж хаад болохоор заа. Тим саналмалэрч би сая дайнарчад ирсэн. Тэгэд амир ирчээд байж гисэн чинь мана нөгөө нэг англи тедэг ич залган готой. Хүн шив би 7 сарын дондор Португал явах чинь тоо хоёр явах зөв юуныхаа мөнгө төлчөө болоо охинтойгоо нэр хоёр анх ууд дээр ичгээлтэж байгаа байхгүй тэгэл бүх байрн байр бэлэн бэлэн гинэ тэгэл би одоо ингэ л инээд төрөлөө ямар гоё юм бэ энэ тэн дэс юм саатдэрийг тэгэл айтайхан юм шив би зүгээр бичлэг хийгээл явж идэг гих ботсоо тэг я хүмүүс намайг бас тэгж хүлээж аммаар ойл хилэрэ аа ёо гоё за тэгээр эдгэрэ дэмжирэ ёо за тийм зэнсахан таа тэгэд за дүү өнөөдрийхээ сэтгэлөөр орцгоо Я юурн ол би нилээн хүндөвтер сэдэв баха гэж бодчих юм. Юурн гарч гараадчихсан хүмүүс бас ү гэж бодцсон суучихыг бас өөсөхгүй бах. Тэгээд төгсгөл гэж бодсон болооч тэр юм уу тий хамгийн сүүлийн дугаар гэж бодсон болооч тэр юм уу ингээд юмны төгсгөл юмны мөхөл юмны цэг ханаад юм болоо гэж би гэж бодож агаад Дээр биний зайтай өрчсөн баггүй. Хүшээр найзаа одоо юурн ол Айтайхан бүхлээр л өгөхгүй бол нөх хүч болох байцсан юм байна да тийг ярьжсэн байхгүй. Одоо чи хэлэх юм бол ийм заа ёо. Аа яг маа цолгож ярьсан ч гэсэн юу нь бол өнний хувтаа тэр яасан бэ гэхээр зэрэг одоо ингээд за ябтхой чи хэлэх юм бол одоо савны өвчмөвчнөрөө хүч болох байцсан заа ёо. Савны хор толгоо нас доржээ гэх юм бол өө нөгөө хоёр ч угаас айн амар олон залуулж дондч мондсан юм чи хон хон гэдэг нь заа ёо. Аа тийг л одоо юу гэдээ хоолны хорлогоо нас олжээ гэх юм бол Ати амар сүхч болохгүй зэтэр чи. Тэгээд тэгснэ хоолны хорлон мардлаганаас авах юм бол тий уусаа өвчч байгаа юм шиг гахаа шиг чихэлээс ин чихэлс тэгжлэхгүй гэсэн юм агааз гэдэг ч юм уу те. Тэгэл ингээл юу гэдэг илгэр явах юм бол одоо ингээл хүмүүс амар юм уудаг эсэ юм уу гасаа гэдэг ч юм ингээд яг нэг юм амар ил тод хэлэхгүй ч гэсэн нэг юм ингээд хоорондоо юм шивэрэвэр гэж яддаг штт те ингээд Тиймэрхүү юм болох юм байна гэсэн би бодолтойгоор ерөнхийдөө заяатай хоорондоо яриад тэг тэр тухайгаа mm -hmm. би Twitter дээр бичүүлсэн багхгүй юу. Яг тийм одоо mm -hmm. юу гэдэг юм ингийн бол ингийн манай ер нь бол ингээл ер нь айтайхан ч хөж болохоо байцсан юм байна. Ер нь зүгээр баг унтаж байгаа л явчих юмсан гэсэн нэг тийм пост оруулсан багхгүй. Тэгсэн чинь тэрнээр ирж байгаа хүмүүсийн реакцууд амар сонирн байсан. Mm -hmm. Миний бодж ирсэн зөвөөсөн би ерөнхийдөө а жоохон маацраху болгож бидсэн байхгүй тэгсэн чинь амар олон хүмүүс над руу хүүшээ зүгээр юу болсон бэ яасан бэ ягаад үхлэн үхлээ яриад онооа гэж орж ирж байгаа а тэгэл зэрэн нь болохоор зэрэг хөөе амны билэгээс аштын билэг гэдэг штэ монгол хүн байж ичи юм ярьж болдгоон болдгоо гэдэг ч юм уу те а зэрэн нэг нь болохоор зэрэг бүр өөр хэсгээс ер нь бол үхлийг бид нар ингэж амар юу ядга а амар зөвл мэтэр ингэж бодож үздэг те Тэгээд ингээд монголчуудаа ялангуяа өхлө бар өхлө хэсэн юм яриххаа тэгэнгүүт хөө уу яа ч нэг ингээд цэр тэг ингээд эрд болдгоо гэдэг ч юм уу бид яг тэр өхлө гээд зүйлийг нүрт толж ингээд нүрт толж одоо хүмүүс үлдсэн хүмүүс байдаг гэж хэлэх нь ч хэцүү юм тийм одоо дуусчих жаамчаа зөв яг тэрнтэй ингээд яг юу юм боло гэж ингээд бодож үзэгээгүй усөө болоод амьдрлийн утга учиг бас нэг тийм аймар сайн мэдэхгүй байж байгаа дуусчих юм шиг үстэй гэсэн тийм бодолтой кометт ихсэн байсан баггүй. Тэгээд би яг энэ талаар ерөнхийдөө бас нэг дугаар хийх хэрэгтэй мэн гэж би бодсон. Ягаад ер нь хүмүүс өхөл гэсэн зүйлээс айгаад идэв юм бэ те? Бид нар яг тийм амар зүйл юм уу гэдэг зүйлийг бид нар арай өөр өнцгөөс одоо яг харах их хичээсэн дугаар болох болноо гэж бодlinejoin. Тэгээд хэрвээ яг энэ хүртэл сонсоод хэрвээ жоохон жиихж байгаа бол цаашаа бас сонсох хөслгүй байгаа бол ингээд эндээс бид нартай ОЗЯгийн 3 дахь удаас ийснийг тусгасан гэж тарим сонсогч нраасаа хөсгэр бэ. Тэгээд үнэхээр сосмор байгаа өхөл гизүүллийг бид нээр өөрөөсөө сарах гэс юма гэсэн бас бодолтой юмсоо гал цааш надта сосцоёо баа ямар зүмбэл хин талашиг яаж чина тэлти тэлти концтой бол яачих вэ Энийг юм догтар хатаусчтэй зүмбэлгийн тулааны iMovie 8 арчлаа яг хэрэшээс явсан яа заа бэсэ бэлээ. Тэгээ энэ бол яalt чгүй. Оз ийм байхдаа сэдвүүдийн нэг гэж бодчихын л доо нөгөө бид тэр айгаа олон зүйлээр ярьсан те ингээл бүх талаас нь ярьсан хуртлыг үхэл гэсэн зүйлийг байрж авчлаа яриаг үл юм бэлээ л да. Тэгээд энэ сизэн дуусхасаа өмнө бариад авчи гэж uitzэн. Юу нөхөл гэж юу юм бэ? Яг үхлийг юу гэж боддго вэ та нар? Заяа. Үхлийг по. Үхлийг өрөөсө төгсгөл гэж хардхума би энэ нэг атай үүтэй тэгээ ингээл үхэл бүх юм дуусчдаг ч гэдэмүү а бидрэ үхлэ гэвэл нэг юм амар гашуудж гүnail би бас гэж гашуудж яг уний талаар гашуудх нь окей а нөгөө талаараа ингээл тэгээ тэр хүн хорвоо дээр 70 80 жил амьдраа тэр гоё амьдрал гэдэг тэнд бас хүргээд ингээл дуусчихж байгаа учраас тэр үеийг ч гэсэн гоёор ингээл байх ёстой гэж бас боддог байхгүй юу нэг юм үхчихэж байгаа ч гэсэн одоо оршуулж байгаа ч гэсэн одоо тиймэрхүү тал руугаа явах юм бол тэр би нэг тийм амар их л хирэл нэг юм нөгөө нэг ямар хохмоо хар толгой гэдэг л юм лээ. Тэмхүүмээр юу гэсэн бодтггүй. За дараагийн миний амьдралын хоёр дахь амьдралын шинэ эхлэл юм болов уу гэж боддгоо шүү дээ. Тэм амар хараар бол бодтгоо ма. Аа. Ыйвэл үуч бодож чинь. Аа, энэ татчихвал би өөрөөсөө дандаа асуудаг асуулт. Аа. Тэр нь бол л аа ягхоо төхөний энергийн талаас бодох юм бол зөө энерги те одоо ингээд ингээм монголоор мэдтгэв үгнүүд орж ирчихгээд тана л да энерги талаас бодох юм бол я одоо энэ бол одоо нэг ин одоо тойргийн хэсэг бид нэр те тэгэхээр дараагийнха одоо юурууга аа шатрууга орхолноо бидний одоо ингээд байгаа байл ахтс оюун ухааны талаас хой хүнэрэ бол ер нь бол тэгээд төгсөл واخа гэж утдаг штэ тэгэл ам Хүн гэд унтахлаараа нэг хай юу ч зүйлдгүйс ирчдэг шттээ. Аа. Mm унтаад -hmm. тийм нэг амар удаан унтаад 16 секундт цаасан. Тэгээд тэр нь бол биднээс ингээд нэг ганцхан секунд эс юм шиг. Тэр ганцхан секунд хязгааргүй цааш хав ургуулж жаах та. Аа. Тим болоод хүмүүс мөнхийн нэрсэх гэж ярьдаг шттээ. Аа. Мөнхийн одоо зөөдгөө нэрсэх нэр л бах та. Тэгээ одоо юу? Ээ. Тийм тэгэл өхөлчин тэгэл одоо тэгэл энэ амдэрлийн төгсөл л. Би бол төгсөл гэж ботлоо. Зайгаас зайгаас л эсрэг л. Тэгэл энэ үртэл амдэрсэн тэгэл тэр нь л тэгэт нэг одоо Google brand Google brand төгсөл цэг тавддаг шүү дээ. Тэгэл яг тэр цэг тэгэл цаашаа өрвөлжлөхөө. Тэгэл харанхуу. Тэгэл дибилийэр жааш шүү тэгэл нөгөө яг нөгөө а яг харахгүй болол тэгээл тэр чинь тэгэл эц төсөлгүй үржилэх гэж. гэж бодчих. Тэгээ чи тэр чинь бид нар нэг яасан юм шуу одоо бид нарт итгэеч үзуулд тааш тэгээ ухсны дараа хүн тийш очдаг юм харахуу газар л очдаг очдаг ч юм юм үтээс бол تام амд очдой ч юм уу нэг юм кинонд ерч тэр доо нாமн зохиол дээрч тэр яг нэг юм ухэл гэхээр дандаа нэг юм харахуугаар төсөлдөг тэг ингээл нэг юм Аа тэгэхээр тойрооилдэг шиг яг унтаал яг тийм юм. Тэр удаан үржилж байгаа унталт гэдэг ч юм уу? Тийм биш үйл яах вэ гэдэг юм байж. Нөгөө хинж өхэд ер нь бол буцаж амилч босч ирээгүй шүү дээ. Есүсээс боссно. Аа тийм болохоор трийг яг мэдэхгүй болохоор би бол яг нэг тийм харахуу байдаг гэсвэл бүр ингээд төсчдөг гэж үрөөсө бодохгүй байгаа юм уу? Аа тийм. Тийм ч бол бодож. Аа. Энэ нөгөө нэг юм дээрээс судж үзлээ нэг ком момд ороод ч юм уу тийм их нэг үхэхэл босаад ирсэн гэж би тээр ярьдаг штэ тийм хүмүүстээ дараа нь хийсэн яриачлахуудыг ч юм уу нэг нийтлцэн нэг тийм юм байсан багхгүй нийлүүлцэн нэг юм нийтлэл тийм тэндэр хүмүүсийн яг нэг юм голчилж нээлж яваад ингэж ярьж байгаа санал нэгдэж байгаа нэг зүйл нь болохоор яг тэр хугацаанд ингээд цав цагаан юм юу мэдээд одоо эргэж ингэж орж ирсэн тийм ингээд агуу тийм гэрл рүү тийм амар тийм тод гэрэл харагдал Тэгээ тийм ч ингэдэ амар амар амгалан мэдэрчээсэн тэр нэг тийм амар биш те mm -hmm. амар одоо ингэ хүн одоо бидрэнгэсөлөд байгаа шиг тийм амар биш зүгээр юм амар амгалан мэдрээ те ингэ тайвширсан мэдрэмж төрөөд эрэгжирсэн юм шиг тийм санагцсан гэсэн тийм зөүл төр хүмүүс айгуух тийм комитед хэлсэн байх юм байна л да яг тийм ихөө зүйл нэгдсэн байт юм байна Тэгээд магадгүй нэрээ те сайн заагийг хэлдгээр нэрээ тийм амар зүйл бас биш байх их ч те одоо уусахгүй учраас ер нь бидрэм цэрлэлдэ ингэ л өг өхөл Петроо усий гэлэхэр л зүгэл атай биелмэл үү битээ цааш нэр гэдэг ч юм уу тиймэрхүү зүйлээсээ арай нэг хоошнд нэг алхаад ер нь энэ яг юу юм бэ ягаад бид төр энэсээ хагаад байгаа юм бэ гэдгийг бодох хэстэй юм шиг баа. Тэг би саяхан надад тохиолдсон яри а манай охин шүн уулаа бацадрахгүй юу. Тэг би яасан миний охин гэдгсэн чинь хэчээ би айсан яасан гэдгсэн чинь би таниг өвчсөн байна гэж зүдэлсэн. Тэг би ингээ хайгаад байна. Тэ ингээд тани би өвччүүл яанаа гэж ингээл хурхам төрд өүлээд байхгүй. Тэгэхээр биж н өөхгүй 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 юм а яг өнөө магашгүй л ингээ өгчхөдөө тэгэхдээ ер нь бол одоо үх хүн ойлгоомж те тэгээд инээс бол миний охин атайх шаардлага байхгүй те угсаа чи чих хүн би чих хүн гэс чи улам байцсан байхгүй би би агуу те буруу тайлбарласан те чи чих хүн би чих хүн бахтай ахдаг би нэрэ тэгээд бодчихсон аа би нэг яаж тайлбарч өгстэн болоо гэж бодож байгаа дараа нь бүр ингээд яссэн одоо хойлоо ингээд сууж байгаа те эйж нь бол яг сайн мэдгүй байн тэгээд дараа нь юу бол те тэгтээ бол хүн одоо үх хүн үхтлээ Тэгээд ямар нэг юм байтал өвчих нь ойлгомжтой байгаас хойш тэр хугацаанд амьдралаа ингэж mm -hmm. айтайхан өөрөө хо хүснээр амьдрах хэрэгтэй гэсэн нэг юм их юм яриад өнгөрсөн баггүй. Тэгээд би яг тэрийг тусвалсан гэс хэмээн мэдгэв. Зүгээр бид нар нөгөө нэг юм айлгагдагштай хүүхтэ ээжнтэй дэдэл хүч чишүү гэдэг ч юм уу. Тим хүн юм би нэг удаа хилцсэн байж магадгүй юм шиг баа сүлдэн тэгэ ботсон чинь. Ингээд байлээ чинь өвчтэн гэдэг ч юм уу нэг юм цаанаасаа толгоноосаа гадагш би яг нэг үе амийн үзеэддэг гэсэн юм аахгүй юм ээ надаа ингээл ингээдээ би хүчтэй яа намайг өгөхөд төөрцөг дэгэр амига арай агаад нэг ууралгаараа нэг тийдэг шүү дээ тэ тэгээ тийм би амин үзеэддэг гэсэн мөртлөө миний анаас нэм гарцсан тохиол байдаг аахгүй тэгээд ер нь ингээдш нэг хүүхт мөхтэй өөхөөр өөхлөр айлгах нь хэр зү ү юм бэ ер нь хүүхттэйгаа өөхлийн талаар ярилцах хэстэ юм уу эсвэл бүр ортос хорих хэстэ юм уу та нарыг ууж одочин зөвхөн хүүхт гэлтггүй ер нь хүмүүс хоорондоо өөхлийн талаар миний үтэх го зөө гэж боддгийн а яг юм хоёрч тийм амьдралын одоо амьдрал доо тохиолцсон хоёр тийм түүхэд байгаа байхгүй нэг нь манаамад нэг ч нэгэ насараад тэгээд ерөөсө үхэл гэдгийг яриаггүй байжгаа тэр хүн амар шок дорой галзуурсан байхгүй а тэгэд тэгэд миний хувьд болохоор одоо би түрүүчийн дугаар дэрчсэн ярьсан нөгөө манаа ээж басан гээ насараад Тэгээд тийг бист хийнд ч юм уу одоо надад хүн өхтөг гэдгийг юусоо ойлголаагүйсахгүй хөөхөд ахад тэгээд ингээ алга болдог гэдгөө гэдгийг ч мэдөтгүй ингээл яг нэг юм өхөл гэдэг юм аимшигтай юм гээд бүр ингээд амар ойлголцсон. Тэгээд тэрнээс ууш би ингээ бүр амар айдг болсон баснахгүй яа. Тэгээд одоо би бүгдний ингээ хардаг харсан ч юм уу те ингээл тэр хөлрүү явж байгаа одоо тэр өгч байгаа хүнийг хардаг ч юм уу те ингээд тэрийг юусоо надад өмнө тайлбарлаагүй байсан учраас би аим шокнд орсон. Тэгээд бүр ингээд би нэг хэсэг бол ингээд бүр аим амар айдаг байсаа тийм ингээд үхэл мөхлөөр тэг ч юм уу эсвэл ингээд нэг тиймэрхүү юмны талаар зургт мургатдаар гарч марахарч мөсөл юм оршуулах газар мадарч ч юм уу бүр ингээд бүр харахаарч яадаг уу эсвэл зуулмал ч юм уу төл мөлийн тарахас үртлээд байдг болсон. Тэгээд нөгөө нэг тийж ярдэжтэй хүмүүсний дараас ингээд төлөнд таарч болохгүй юм болоод аа гэж тэгээд нөгөө аимшиг аимшиг мэрэл төлөнд зүс харагдаг магадгүй гэж мэдгүй л ингээд тэгэж тиймэрхүү нэг юм хоёр амьдралын Яг миний амьдрал яг өхөлтөй олбогцсон болохоор аа би юу н хэлээсэ гэж боддtiin тий ингээд хүний амьдрал юм богнохын байдгаа оо богнох нь ч байж болох зарим нь ууртж байж болно ихтэй ингэж төгсдэн энэ хүн ингээ байхгүй болох боломжтой гэдгийг хэлээгүй хэл хэлж хийх юм бол айгу нөгөө хүн айгу өөрөөр хүлээж бэлтгэлтэй байдаг байх гэж бодсон. Аа тий тэгээд юу н бол хэлж ярсэн дээр бах. Аа аа кет бодож чи яа илүү л учродчин надад бол ер нь бол fitness ер нь баг зэрэгэр жоохон жоохонроо ойлголт өхнө хөл чухал гэж би бодож байна яг би өөрөө жоохонд бол амир хөглэс айдаг байсан кино кино төр үүсэт ээж аваар л нэхэмтгийж сайн юм муугар ярдэггүй гэхдээ би болохоор өөрөө ер нь бол нэлээ их айдаг ус ахгүй юу тэгээд одоо болохоор ингэж миний team бүхэлтэй ингэдэг яг ховийн харицаа болох төр яг тэр жоохондоо Буржоохон дот яг юу суулсан тэр үгээр л байгаа гэдэг юм шиг санагдсан. Тэгэхээр ер нь залуу наснаас болвол буржоохон бахт найлуулах тэрийг баг багаар те өөр байдлаар одоо дивтийн хүүхдтэй ойлгох байдлаар тайлбарлаж ер нь танилцуулах зүг баха гэж боддог. Аа тэгэхээр ер нь темирхүү төрлийн хүүхдлээс хүүхдтэй үздсэн хүмүүстэй гэж ч ингэж жоохнаас ингэж өхөл бол амьдралын нэг хэсэг мисэг юм уу гэдэг үзадэр яг таалагдсан хүүхдлээс дэрн тийм юм байсан. Тим хүмүүс бас баг марафон гэдээ бас өөрөөр хардаг юм уу тэгэж надад л сангцсан да гэж би бодож штт. Гэттэ яг зайгийн хэл дэшингээ ингээд бэлэн биш бахтай хүн одоо өхөлтэй ингээд амир яг оөрийн одоо экспириенсээр одоо тарах юм бол ер нь амдилт нь бол дараа нь нэгэн их одоо стресс авчирдаг л бах гэж би бодод энэ да. Аа. Аа. Аа төч төч чинь. Тэгэхээр бүрний хахтэр ага яг өхөл л өнхтэй амир хаалттай сэтд байж болох гохо. Гэттэ бүрний хахтэр опен бас байх нь сайн шин тий. Бүр ингээд хизээ зөө өхөгч гээд аа бага юм шиг тэгж хүн хүүхдэд хүүхдэд бүр ингээ ялангуяа баг багт энэ юм хүн ч ус нэг тийм зүггүйш гэж би бодчих ин гэтэ бид нар зөндөл өлдөг штэ амдрал болоог богнох энэ tomorrow is never problems гэдэг юм маргаш бид нар маргаш гэдэг юм чин тийм promise зүйл биш штэ 100 баталгаатай зүйл биш штэ Тэгэхээр амдирт юу юуд ч гэсэн одоо нэг гоо бэлтгэлтэй байгаа гэдгийг бас хөөхтүүдтэй ч юм уу. Эсвэл ер нь бол одоо бид нар өнөөдрөөс эхлэх гэх бол бид нар бодож ахлаастаа зөвлөд юм шиг санагцсан. Би саяхан манд Монголд бид нар бүр бага санд ажилласан найз ээрхгүй юу? Юу драго олон жил уулзаагүй. Тэгээд овга ганцоор муугаа суула. Тэгэл бид чинь нэг бүр дээр үеийнхээ найзуд найзуудыг яраа тогложсэн хамт тогложсэн ер тэгэл тэгсэн чинь л өө тэр ингээд өнгөрсөн. Энэ ингээд өнгөрсөн. Гэхдээ 2 3 хүн өнгөрт өнгөрсөн бай دی۔ Аа. Би тэгээ би юу бодож яахгүй. Юу таа. Юу ада бид тэр одоо ингээд миний нас ингээд тим юм дээр ирчихэж байгаа юм багтай. Одоо нөгөө ах нар ирчихнээр чинь тэгдэв үс штэ одоо ингээд нөгөө нөгөө ах шиг хүртэл идэв үс тэг. Хүүе тэр мэн нэг ятсан юм бэ гэхэл нөгөө найзууд нэг нэгээрээ байх гээд л тэгээл өксөн үсэг уугасаа тэр идэг зүйл болохоор тэгээд бүр ахта цэрлээд ингээд тэр их хац болохгүй аа гэхдээ бүр яг тэр open нэг open нэг бид нэг хязээч өгчмэгд түштэй гэдэг яриадэх юм бол бас ингэж хүн жоохон даун болох юм шүү. жоохон тийм depressed орцноо. Тийм хязээч өгчмэгдүүштэй гэж бодталтай хүн чинь тийм нэг хазар алтай амьдэрч тах хоо. Тэгээд яг ямар нэг юм өхөл хацал боллоо гэхэд сэтгэлийн хаттай тэр даун тулах тийм хүчтэй байх л талааса өөртдөгө бэлдсэн дээр өглөгч джин. Сай бид тэр ингэдэ ерөөхдөө нэг 20 минутын турш хөвхөлгөх зүйлийн талаар ярьлаа. Тэ ингэдэ та нар ч юу нэг юм мэдэрч төр чинь хэр тааттай тадаг гэж о тайшия. Ярихд хэр оо ямар мэдрэмж төрүүлсэн сэдв байв нэ? Гунхтай хостой. Ер нь бол тэгж хөх. Яа нэг хүсэж ярьж байгаа биш. Тим амир ингэдэ бүр ингэдэ айгаад байгаа биш. Сэ ингэдэ ярихд бол тэм нэг гунхтай ер нь бол мэдрэмж төрж байна. Санж нү бид нэг сонсччны асуулт арилж лөө эсвэл ууш тийс асуулт асуулт төлөө нөгөө хүний нөгөө гонг зодлог яаж хоолцдтуугайл те тэгэхээр амар хэцүү үү гэж хэлж байсан гисэн гисэн тэрнэр дэр авч ирсэн мэдрэмж яг дахиад яг дахиад ингээ цэежин дэр нэг юм ингээл гараад ирчихсэн чинь данд нь ер нь бол тийм байна би лав sorry ийм зам дунд доор явуулжгаад өмнөх амьдралудаа айгуу их бодож байна би те ингээд ямар амьдралаар амьдрсан бэлээ би ачаралтай байсан бэл л үу Тэгвэл хизээч хөвгөлтөд толж магдаггүй гэдгийг ахи ингээд нэг юм сануулж байгаа ч юм уу тэг ингээд хөшнээрээ маргааш байхгүй л яа наач юм гэж нэг тийм их бол надад мэдрэмж төрчих ингээд би хинд мууха цан гаргалаа маргалаа аавганы юм барыг бодоод тэрнес уучлчихоч тийм биллоо. Энэ яг нэгний тийм амир амдэрлаа яасан юу санагдчих юм. Өмнөх юуг харсан. Тий би энийг энэ юм талаар ярих гэж бодсон. Одоо ингээд түрүн бацаа яаны хальт дурдлаа а одоо ингээд Нас орхон ойлгомжтой болцсон те өвчнөрч юм уу ингээд яг юм сүүлчийн одоо ингээд хугацаага өнгөрүүлж байгааг нь энд болвол жишээлбэл одоо хилдэг те ингээд өөригөөө ингээд бэлдэх хугацааг нь өгдөг те ингээд сүлт та ингээд одоо хүснэрээ ингээд сүлийнхээ хугацаа өнгөрүүлээрэ гэж юм одоо өөригөө хэр амжих боломжийг нь олгодог аа манад миний боджоогоор бол ноотг н айгүй ихэд юм сайддаг өр хүмүүд нь бит илэрэ те ингээд А тайнг өвчтэйг ин бит хийлээрэ гэдэг ч юм уу. Эмч нар нь ингээд эхлээд төрүүлж өөрт нь биш гэрээхэнд нь хилдэг. Тийм байдал байгаа дан л та. Тэгээд ер нь өглөө мэдхийн болвол хурдан өгтөг гэдэгт та нар хэр санал нийлдэг бэ? Ер нь одоо за муугар төт төт заяа. Тэгтээ яг өөрөө хөөгч байгаа мэдчих юм бол мэдхийг хүсгүй эсвэл мэдхгүй байж аад хөөхийг хүсэх үү? Ад. Яг мэдхгүй байж аад өгсөн төр гэж бодно. За. Ягад чи ингэдэг яг хиймэрсэн юм а хийчихсэн да гэж бодохгүй юу тийм. Мэдчихэд өхлөө хүлэгч амир золонтой амьдрал юм шүү. Одоо яг би одоо надад тедин сар байгаа да эсвэл тедин жил байгаа да гэж бодож чинь тэгээд яг тэр тэр юм ингээ бодогч чинь ер нь ер нь бол би нэг дутуу юм а гүцээч идэг гү зүгээр л яг тэр одоо хөвхлэг өвлэйж л амьдрах болчихох. Тэгэхэр би бол тэрийг бол нэг тийм амир юу гэж бодохгүй одоо юу гэдэгэд мэдэх шаардлага байх ба нуу шаардлагатай гэж бодохгүй юуэд шүү дээ та нар нуу canaries shortlist-д ортолсон чи билэ хэлээ хэвэл мэднэ canaries shortlist-аа мэдвэгээ новембер гэдэг нь лөө зөвөр новембер лөө sweet november sweet november гэж ah. хэднат <sharp>, тэрн дэр ингэдэг байхгүй тэр нөх хүүхэн ингэж кэнсер төрчихдөг байхгүй тэгээд уус нь бол ингэж найзууд нь гэрих нэг одоо энийг эмчилүү эмчлэе гэдгсэн чинь мэн өрлөхоор их төртөө тэргу би одоо ингэ өөхөө мэдтсэн юм чинь үлцсэн амьдлаа би ямар утгатай амьдрал тэгээд уусаа би өөхөл юм чинь би хичнээн ингээмчилгээч найдвар байхгүй юм чинь би зүгээр амьдлаа би зүгээр ингэ тэ имлэг өрн дэр юу яхаа гүсэхгүй нэг өнгөрүүлэх юм хаа өөрлөх хөсөхгүй байнгээл тэгээл сар болгоно нэг залуутай date л амар тэр бүр ингээд бүр амьдралын ингээд full experience жи амьддаг аахгүй. Аа. Гэхдээ л хичнээн тэгэдэг байга мөртлөө одоо нөгөө хүн ингээд ингээд одоо нөгөө дутуу юм гоцдээ гоцэд үлхэх хийж чадахгүй. Тэгсэн хэрнээ л ерөөсөө тэр хүн ерөөсөө юу яах вэ аахгүй. Одоо бүх юмээ хийж амждтгүй лххгүй тэгэл тэр тө ингээд юу одоо нэг дутол явчихж байгаа байхгүй тийм болохоо харьдیں۔ ингээд мэдчихээр угаасаа хичнээн ингээ хичээсэн ч гэсэн тэр амьдрал бол тийм аад жаргалтай амьдрал биш гэж батджаа. тий. за юу гэж бодчих вэ? ёстой эрэг байр сууртай. аа нэг юу гэж бодчих вэ? юу бол юу ямаар энэ мэдмээр энэ ягаад ягаад гэхээр ээ би угаасаа өгөхэд ингэ байхгүй болчихсоош миний ойр ойр тойрно байгаа хүмүүстэй би үлцэн хавцаага амир гаж жагталт өөрөлдмөр байгаахгүй төгс би ингээ өөрөө мэдгүй байж жагаад нэг өдөр өгчих юм бол тийч амар болоо юм замбрааг асуудлууд үлдэх гээд байгаахгүй миний үлдэж байгаа хүмүүсч тэр миний амьдралч тэр тийм болох теэр би бол мэджээ тэгээ бүх юм яа гай зохицуулчаад тэг хүмүн бүхэн болгонд ер нь бол Тэгээс тэг л амаран амлангын өгчөөд тэгээд явна гэж боддөг. Бодддаг гээ нэ яна бүр өөхөе бодцсан байх. Төлөлтэй. Хөөе хэрэ хэрэ юм хүн амьд байх юм бол. Тэгээ сонголт байх юм бол. Тэг. Хэрэ сонголт байх юм бол би ер нь бол тэг ингэж боддаг. Тэгггүй болов тэг ингээл мэдгүй гэж албан явагчтай нөгөө хүмүүс зарим нэг хүмүүс надтай хэлэлцсэн байдаг. Тэгээ тэгээл тэр хүн насаараа шаналж явах юм би лөө. Яна би яагаад тэгж хэлвэ. Тэгээ тэр мэрий бүгдийг ингээд зохицуулчаад А я яван цбатдаг үлцэн хүмүүстэй яаж ярил тала байхын тулд. Аа. Эвэл эм мэдхэн дээр байна. Одоо би бол үү цбат хөлтхий чинь дэ гэж. Тий. Хөлтхий чинь зүгээр штэ. Угүй юу аа яг эрүүл мэддэд бол уг нь бол мэддэггүй бахан дээр баг. Тэр ингээд юу гэж байдаг гэж бохгүй пласибо эффект гэдэг. Аа. Аа Тэр нь бол тэ одоо чөл илсэн чихр өгөөд энэ им гэж хэлж өгөнгүүт нөгөө юм им гэдэгт ихэтгээд өליו өөдрг байдаг а өөдрөөс нь болж өөрхийн одоо биеийн хэн эсрэг үзэлт тэр нь бол мудахгүйгаар өөрөө биенийлүүс тэмцдэг үед тийм одоо эффект байдаг гэж байгаа юм аахгүй юу тэр бол баг зэрэг үйлчлдэг гэхдээ бол тийм амери том биш аа тэгэхэд энэ пласибо эффект адилаха одоо хүч жаа хүн итгэлэрээ э энэ их хурдан хөтлөгдөг гэдэг бол ер нь яг бүр ингээд 100% нотлсон биш ч гэсэн бол ингээд өдөртөд мэд амжилт бол бид нэр бүгдээ одоо хүлэн зөвшөрсөн юм байдаг. эмчлэнэр хүртэл одоо тэрийг бол ингээд нотлох баримтд 100% байхгүй чсэн ер нь бол тийм бол болдог гэдэг өтэ бол хүлэн зөвшөрсөн юм шиг санагдсан. Аа тийм. Аа тэгэхээр placebo effect бол тэр талаас бол чухал. Гэхдээ би яг хов хүнээр бол надад бол мэдхэн дээр баха. Тэхин бол ядахта өөрийнхөө ингээд а одоо тэр хүүхний хэлдэг шалисерний дүртэй адилхан гэдэг өөрөхийг амдırlа яг тэр энэ дэ тааруулаад байга цаг хугацааг айлуулах өөртөө юу гэдгийг хамгийн гол хөсснэрээ өнгөрөх энэ одоо өнгөрөх чухал юм удаа одоо план хийхэд те яг хөө эмоцийн талаас бол их дарамттай байх байх л та гэтээ юуч мэдэхгүй байж байгаа гэнт ягхан бол бас л нэг л харамсалтай санагдаад байгаа надад банкны код модо хэлмээр ихс хүмүүста хэрдээ ч зэггүй бол тийм юм гоосхийх болж ирсэн юм биш тэгээ ч бас болохгүй аа миний хэрэ саньлыг асуул би надад яг нэг тимэд мэдрэмж төрж исэн за тэр одоо хэдэн хонд юм болоо нилээ эрт одоо ба 78 жилийн өмнөх аа мэснжилж юм гаддаггүй би нэг тимээ мэдрэмж төрүүлж очирсан баггүй зүтэнд яг өөрөө хөцмэйж хараад тэг ингэдэг авто ингээл нэг юм хүү теем дотор ингээл байж байгаа л ингээл сэрч мэрэл заяа тэгэд ерөөс хөдөлч чадахгүй байган ингээл тэлтгсэн чи гэрл ингээл тэлс малс гэж асч масаал ингээл л гэснэ хүмүүс талхаад ирдэг го дуугч муурал нэг тийм мэтрэмж ингээд ерөөхэтэ зүудэн дотор ингээд мэдэрсэн амар юм айцсан босчихсон баггүй тэг босчих ингүүдэд шууд компютер дээр суугаад тэр мэдрэмж бич авчихсан одоо ингээд ингээд юм төгтлээ ингээд ингээ оолаа тэгээ ингээд за ингээд хүний аваарэ гэж ингээд юу ажигч мөгөөл заяа тэгээ л ингээд тодгон дэр гэл хүмүүс ариллайлуулж мөглэл байга маяг бүр ингээд амар бодтой харцсан дээр тэрийгээ бичээд үлдээсэн чинь тэрийг мань нөгөө нэг юм флог дэр бишээ блог блог болгож байруулсан Тэгсэн чи хүмүүсний хэм ихний хоёр өгүүлбэрийг уншичаад ягаад цааш нь уншихгүй байгаа цөххгүй. Өмнөх ингээд нөгөө нэг хандлалуудтаа мэдчихэж байгаа шүү дээ миний нийтлэлийг эд эднийг уншидаг да гэдгийг мэдсэн чи тэрийг ингээд ерөөсөө хүмүүс уншихгүй байгаа цөххгүй. Тэг би аа ер нь бол өхүүл гэдэг бол амар сэдв юм байна. Аа хүмүүс өхөллийн талаар ярих сонирхолгүй байд юмаа гэсэн хоёр ойлголттой болж өсв юм. Тэгт сая яг тэр мэдрэмж чинь маань игэд орж иржил тэг яа ч би ч өлдөөдсэн байсан болохоор тэр юм эсвэл тэр амар тийм тоцсан юм болол хирээ нада хугацаа жохо хугацаа үлцэн гээл тэр хугацаанаа би яг цай цайгийн элдээр хүмүүсийг тайшруулахын тайшруулаа тийе очир олохын олоод би ялангуяа бүр амар олон одоо үздэг чтэйч гэж хүн ихч хэлэхөө тэр мидраа сахин одоо яг тэгцэнд нь оруулаад тийе тэгээд аль болох сайханаар дурсагдахыг хичээхийн тулд тэр бас моментиг өөртөө зарцуулах баг өөөрөө хоо хихи ус хийжсэн зүйл гэдэг ч юм уу аа миний сайн наасах гэсэн юм болохоор зэрэг энэ хараа манай монголчууд ингэдэг нэг юм яадаг штэ өхөллийг амар цэрмэ гэж үзээл эсвэл нөгөө нэг нас орсн хүмүүсээга зөвхөн эргэн тойрных нь одоо дотныхын хүмүүс нь ингээл нөгөө ар ари одоо тарагийн ажлын гэж үздгүүлээ элцгийн занд үүд өдөх одоо зан үүлийг нь өөртөө хийж мэддэг те аа яг одоо миний хар одоо мэдсээр болохоор зэрэг Энд л хаа тийм мэрэгжил хүртэл байд юм бэлээ. Нас барлаа. Тэгээ тэнгүүтер хүмүүс нөгөө нэг газруудтай ингэдэл хол холбогдоод тэй ингэдэг нөгөө одоо өрхөө юм гэх юм одоо өрхөө юм чинь ингэ хурцж үзээд за ингэ насорсон байна гэдэг нь ингэ тэмдэглэж үлдээгээд тэ. Тэнгүүчүүд дараачиханд ингэ нөхсэрсүүд нь байждэг. Ингээл шууд авч аваал тэ. Ингээл одоо тэр хүний ямар хувц өмсүүлэх вэ? Яахан иих вэ? гэдэг мэдгийг одоо ингэ нөгөө нэг гэрээ ханд ярь зөвлөлтөөр хувц өмсүүлээд ингэ нудамын ингэ одоо юуныл uh, бодчмоодад те ингээд бэлэн болгоод ингээд аваа яВДг тэм төрлийн мэдрэлт хүртлээди юм бэлээ те би тэгээд одоо ингээд хэ, хэлхээ зэр бас хүмүүст л үз ятгах та тэм залуутаа уулздаг байсан өөр мэдрэл нь болохоор зэрэг айт мэдрэлт ээ бүрийн амар одоо хүн байгаа ихгүй тэгснэ аав нас орсноос хош би яг тэм одоо зүйл хийсэн нь одоо олонүнд буян болох юм байна гэж би шийдэд нөхө ажлаа болоод би ингээд хүмүүсийн эцэг натны үздэг ажилдаа боссон гэж охир би ахс очод аамар зэрс хийгээд миний өвтөрч аамар цааш нэм байгаа штэ тийгээд энэ хүн чинь ингээд дандаа хүссэн хүмүүстэй ажилт юм байна гэж бодоод тэгснээр тэр хүний амьдралыг харах үнсгэн одоо аамар сонирн байсан өхл гэдэг зүйл бол нэг тийм юу бишээ бидний бодотоош нэг тийм аамар зүйл бишээ тийгээд тэр хүмүүс аамар юм юу адаг тайвширсан бадалтагаар ингэж ингэж хоруг өргсөн байдаг мэдэгдэх юм те. Тийм хүн яриа мэрэнгээ ингэж анхнаасаа сонин байдггүйсэн бүртлөө сүулдэд надаа ингэж аим шиг сонирхолтой санагдаж иклэе би нэгэ тэр талаа нээлттэй ялцдаг уусан байхгүй. Аа тэр үеэс магадгүй миний өхлийн талаалах нөгөө нэг юм айцсан баг багаар багссан юм санагдсан. Тэгээд би ингэж ер нь ярих зөв юм байна гэж бодсон. Тэгээд би тэр залууг тэгтээ гэрээхэнд танилцуулахдаа би яг тэр ажлыг хэлж чадахгүйсэн. Хүмүүс хүмүүст ингэж хэлж мэлэгтэй те аа нэг тийм ажил хийдгээ гэж хэлдэг те тэр нүхлтэй холдогдох дургу төрлийн хүмүүс юм байна манай монголчууд. За ер нь монголчууд гэлтгүй ер нь Азийн соёлтой хүмүүс гэж бодоод өнгөрсөн байхгүй. Тэгэхээр зарим яццаншлт болохоор зэрэг бүр ингэдэг баярлдаг хүмүүс вэ те ингэдэг нөгөө нэг, нэг бүжлж мүжглэдэг ингэн ос ос ингэ байжмаа бүр бүтгэл үүтвэл нэг тийм фестивал болж байгаа юм шиг бүр тэгдэг хүмүүс ч ил байна. Тэгэхээр манай өвөө ярьж байхад би нэг сонссен ингэдэг 90-р оныхон ингэдэг хүмүүс насраад тэлжилдэ тээ. Тэгээд тэгсэн чинь ингээд нэг өдөр ингээд жоохон хаалцсан байсан байхгүй манаа өө тэгснэ. Би би нэхэж одоо ингээд юм хүмүүс ошлох гэтэн ингээд явахгүй. Тэ ингээд би ямар яах гэж явсан биш. Одоо нэг сүулт нь үлдчихний хүмүүсийн одоо одоо тим булшийн одоо ямар уухай юм бэ? Яруу алтыг ингээд ямар эцэг над нуултгаж би ямар ганцаараа үлдчихэж байгаа юм уу гэж нэг юм хаалцсан үед хэлчихсэн байхгүй юу? Тэ би тэр үед нь бодож ирсэн юм. Яруу зүгээрний юм сервис байв л зүгээр юм биш үү? Тэ ингээд оролцдог яхав бойноохон үйл ажилтална оролцдог те ингээд трийг нөгөө нэг харахыг хүсгүү ч юм уу тийм ин оо бас хүмүүс байж штэ тий Тэр мэрий зөвцуулсан юм бүр үйл ажиллагаа байх юм бол манай монголчууд яаж хүлээж авах юм бол юу манай яцсаа шал бас хаш уу м х м итгэ би би ол юу яхана хамаагүй гэт штэ оо бие бол өөрөө ч чандралулсан дэр гэт шэ бие бол тэгж булуулж болол нь гэж Болуулж молуулгах ч одоо ер нь бол тийм одоо бидэр шиг одоо ийм хөвжилд төрсэн зүйлд бол энэ амар хөгцрөцэн зан үйл охчиход байна шин. Одоо нэг археологичд археологичд янз бүр юм л нэг түүх тасардаг л гэдэд юм бэл л те. Гэтэ одоо зүгээр бид учраас энэ хөвжилд төрсэн одоо хүн ямар тө байгаас аххах болоод одоо ямар байгаа хөгч жаад энэ database ч байгаа шүү дээ. Хүний хөгжлөе чи. Тэр ингээл боломжлал олд явахаас хойш заавал тэр яс газар дор байх шаардлагатай гэж бодохгүй нь. Тэгээд мм Пл чандрал лсэн л дэрэж утга. Тэр байгальтай, чуנדהч юу одоо юу гэвэлтэй. Аа. Яа чи яа л үр хүүхдүүдтэй юм биш л яаж л мөнгө төлөхгүй шүү дээ. Яаж л газрын мөнгө төлөхгүй зү те. Гэхдээ тэгэл цацуул цасчихгүй те хамаг шүү дээ. Гэтэ ингээд насорцсон юмч хүмүүс баярлаад байвал бас яах вэ? Баяр маяр хийч мэгээд. Гэтэ би юу нэг айхтар битигийн гоо нөглөрө гэж би лав зэхнэ. Аха аха аха. Юу нэг би ингээд яах юм бол юу нэг баяр шиг тийм одоо миний амьдралыг селебрэйт хийд те би энэ олон жил ингээд амьдэрчихсэн. Тэмминий амьдралыг celebrate хийгэрээ, миний амьдралыг тэмдэглэлэр хийх гэхэд гонглох хол мохоо штт. Аа. За яа гэж бодчих вэ? Би сайхан яг энэ талаа бодсон. Яагаад тейж бодсон байх гэсэн чинь манай гэр ямар хэн нэгэн мошгүй газар байдаг гэж ярьжсэн шттэй. Дээр нэг дугаар дээрээ тэгээд би тэрнэгэр гүүж таарахгүй. Агүй шүн би яг дуугатаа авч таарахгүй. Тэгээд би бодчихвэ хэрвээ би Монгол дээр тэм мошгүй газар яаж гөр ингээ дуугатаа явж байсан бол ямар өдрмд жааж байх хэлсэн болоо гэж бодож байгаа юм уу аа тэр бол тий Монгол оршуулгын газар адуутай оршуулгын яг ингээ хажгуур л явжлаа мэлтэй дотор нь олбэш а ихдээ л тэгээ явахд бол монголдол өнөхөр дараг айж өхөнөөс тэг юм ер нь би ер нь бол амар айж өгөх хэр юм бэ лээ а тэгэд би ягаад би тэр тий ингээ хайртай хүмүүсээ газар дор болж ийж одоо хайртай хүмүүсээ тэр газарлуу ингээ хийж ийж ягаад ингээ бүр аим амдраласаа бүр ингээ тасалчд юм бол гэж боцсахгүй юм өөрсдийнхөө байдаг тэр хүн хүмүүс ингээд чиний амьдралын чухал нэг хэсэгчэн байжгаад одоо ээж чи эцэг ихчэн ч юм уу хинч үдэ аав байж байжгаад тэнгүүтээ тэд нэрийг ингээд бүр ингээд өөрсдийнхээ амьдралаас бүр ингээд гаргаад бүр өөр газар харжт ингээд хайцсан. Тэгээд тэрийг бүр ингээд аимшигын газар болгоцсон. Тэ энэ нь ингээд инч хэрэг ингээ яваад ах юм уу гэж би бодсоохгүй. Тэг би хөөх юм байв л. Тэг яг энэ яг германч шиг ч юм уу эсвэл европч шиг ингээ ягаад зүгээр хүссэн үедээ тий би ингээ л өнөдр юу гэдэг. Надад онцгүй байв л би тэр ношлон газар очив. Афтагач юм ээж тэгэ ч юм уу хинтэг ээ ч ингээл ярдэг. Ярдэг ч юм уу. Тэг ягаад ийм байж болохгүйм болоо гэж бодож байгаа юмахгүй. Тэгээд тэхгүй болол яг нэг юм амтай амгүй хоёр хотголоод байгаа юм ахгүй юм. Монгол бол тэ тент хийч очтдук уу тэгэл тэгэл бид нар нөгөө нэг сая ариунэг ялдаг хүний боршиг ухран нухан гэл тэндээс ингээд бүр автоматар биднэрийн тарихын тэр бол ингээд муха газар тий тэр бол ингээд очиж гах болохгүй газар тий ушуулган газар сагтаа эргэж харьж болохгүй газар чиг тий юм юу тий сонсоно юм уу гэдэг шүү дээ тий тий болгоод байгаа нь бид нар өөрсдөө биднэрийн яз цаншил би нөгөө яз цаншил Монголд өмнө яадаг байсан байгаа шатаад нөгөө хүмүүсээ газар хайдаг байсан ч санагдчихэе нөгөө амьтам ариун болчдөг тий тэгээд тэр яг Тэр нь биднэр яс байсан болохоос ш яг ингэж нөгөө нэг өөр бүр хотод аваачиж ингэж хайдлаа. Чимиг хотод аваачиж хайдığım биднэр яс биш байх гэж бодож. Тийм болохоор тэрийн өөрчлөөс те э гитгөрнөл амар хөсөлтэй байд юм аа. Байд юм бэнт гэдгээ сайхан мэддэж авсан. Тэгэж яг ошуулын газрын хажуугаар явж захта. Тэгээд энд бүр ингэж хүмүүс орж хүмүүс ингэж тэр ошуулын газар дээр ингэж ном уншдаг заа юу. Бүр амарлаг. Тэснө өдөр өдрийн ха цай маяг уудаг яха тим байдлагаж болохгүй юм бол гэж бодсон. Тэгээд хүмүүс кенам нөөцтэй болдчихвол заа. Би халууд фэрверс дээрээ гэтэршээ. Тэр пикник микниктэй ингэж тэр дэрн хийж байдсан. Тэгээд ихлээрээ ингэж бид нар ерөөсө тэр хүмүүсээсээ салаагүй ингээд хамт амьдраад байгаа байхгүй тий. Бид нэр их ингэ хөдөлж байгаа энэ хүмүүс угаасаа бид нарыг амьдрал байсан. Тэг юм болохоор заавал ингэж явах юмруу орволхгүй ба гин нада амар гой санагддаг энэ чинь. Нэг тийм л болосо гэж боддгий. Аа. Гой гой. Юундээ би ч гэсэн тэгж бодох байх гэж боддож байна. Өксөн он манд ингээл нэг тийм хин чирдгүү тим биш тэ ингээл mm -hmm. яг л намайг амд байгаа юм шиг ингээд бодож бас нэг амьдралгаа нэг хэсэг болгож явсан хэвээр байгаасаа л гэж боддог байх юм хүмүүс мэдгүй. Одоо одооны өнцгөөс л гэж харж чарах. Хүсөөд юу ч бодохгүй байна. Амтар тайв унтдаггүй гарав. Үсээ нэг ирэх юм бий. Гүрнүүдээ. Тэр чинь ирэхгүй болохоор ирж байгаа юм биш үү гэж барахтай солилдохгүй заа. Ш барах барах шүглчлээ шүү. Яа. Эмримб. За, ивэл үг жадчих юм. Таарын тол угааса ойлгомжтой. Би бол хөлдөлт гэдэг бол юу вэ? Яа. Тэгэд хөлдөхс ч гадна өөр өөр юм гарч ирэх баха. Одоо л хөлднө гэдэг бол ерөөс одоо болих харах юмж штэ. А тэрнээс илүү одоо хөгцсөн харах юмжийг гарах бах. Тэгэд ер нь бол түрэн бас ёс чаягийн тэр юмнуудыг ярьсан таа тэгэт би яас бодож засახгу тэр юу гэхээр ингээд өнгөрсний ёс чаяг бол нэг юм. Гэхдээ би ингээд ирээдүйн одоо ингээд насарсан хүнтэй харьцдаг ёс чаяг маань одоо тэр үедээ таарсан байгаасаа гэж би бодож байна. Ягхан ингээд үндэстэн улс болгонд ингээд өөрсдийнх нь одоо хистрийгасаа одоо цаашаа хистрийгаа өргөжлөөд штэ. Гэхдээ яг одоо бидний одоо үеийн одоо ингээд хүнийг одоо үдэж өгөх ёс чаяг одоо хуучныхаас өөр байдаг шиг ирээдүийнх маань бол одоо бидний одоонийхас шал уур баха хаа. Тэ а тэгэд тэр үе тэр одоо арга хэмжээ нь ямар нэг одоо авдаг арга хэмжээ нь бол тэр үед л таарсан байгаас яа гэж бодож тайна тэ одоо тэр үед яг чандралд түмүү яа гэдгийг юу хийдгийг тэрэлзүү байгаасаа хөлтөөх нь бол тэгэд хөлтөөвөл бас тэгэл тэр үедээ таарсан байх юм бол үүц окей болно штэ гэж би бодож байгаа а тэгэд ер нь бол миний одоо өгөлтэй харьцах харьцаа бол би одоо сэтгхүүд бол энэ бол хүмүүстэй санал нийлэхгүйсэн өхлөл бол бидний одоо нэгэн одоо даван туулах одоо бэрхшээл одоо хүн төрлөлтний даван туулах одоо бэрхшээл гэж би боддгийн яагадгэвэл хуучин бол одоо өхлөл бол эрт ирдэг байсан бид нарт тийм хүн бол ер нь 30-аас цааш бол наслагд амьр хэцүү үдэгсэн шүү дээ одоо хэдэн зуун жилийн өмнө бол төв өвчнөөс өхтөг яагаад ухтгийч бид нэр ойлгодоггүй байсан Ягт гэдгийг бид нээр олоод тэ өвчин тэгэхээр би суулдах генетикийн янз бүрийн зүйл шинэ юм сураллага тий Тэгэхлээр би энэ зүйлийг бол юм ярьжсэн хүн хүн ухын гэдэг бол амьдрал амьдрахын төлөө хүмүүс өвтөг Ягдаа гэхлээр одоо хүн төрлөختнөрөө бид нээр одоо генэ холж бактерийн төрэс бол одоо өөрсдөг одоо дахлаатай болгож одоо хүн төрлөлтнөрөө амьд гарддаг тэгхийн тулд одоо хоо хүн бол илүү хурдан өгч хурдан одоо үржих тийм одоо дизайнтай гэж хүмүүс тайлбарлдаг юм баiläе. Хүн болгонынд бол санал нэлэдэгчсэн ерөнхий бол одоо олон нийтийн санал бол тийм байдаг. Тэ? А тэгэхэд одоо үеийн ертөнцид бол одоо ингээд одоо энэ короныг харж явахд бол корона вирус бол бидний ингээд байгалийн чамаар бол короныг бол одоо дийлж байгаа биш ээ хата ер нь бол бас их ихийн одоо санаа бол ерөөсөө одоо вакцины ач тусаар бид нар корона ингээд давч чадчихжээ. Одоо хүнт төлөтийн хөдөлмөрийн ач тусаар. Тэгэхээр бол бид нар бол одоо ингээд амьдрал төдийг одоо өвчин одоо зовлын юмдыг бол өөртөө бол баг багаар л үгүй хийж эхэлж байгаа. Тэ? Тэгэхээр хүний амьдрал бол улам л урт толоод байгаа. Тэ? Тэгэхээр ирээдүйд хүнт төлөтийн өөрөө үстгчихгүй юм бол ирээдүйд нэгэн өдөр өхлөл бол ерөөсөө одоо цаанааса бууж ирсэн одоо тийм одоо зарилдэг байхах орон дээр хүний сонголт болох байхаа гэж бодчихно хэзээ нэг өдөр. Аа. Тийм. Ягагт үл тээ бодлолтой ингээд яг төгс нөхцөл байдалт бол бүх төрлөртэй бол бүх өвчнэг бол арилгачихад байхгүй юу. 12 өвчтэй бүх өвчнэг засаж болно. Тэгэхээр хүний генетик яж ажилтгийг олоод өөр өвчин өвчин төр яж ажилтдаг болох юм бол бүх өвчин зовлон юмыг бол арилгах тийм боломж байгаа төгс нөхцөл байдалт. Бодит амьдрал дээр тийм байх уу? Эс тоо митггүй. Тэ. Тэгтээ дөхөж магадгүй. Тэгэхээр биднээд бол тийх өдэ чадвар нь ирээдүүд бол ер нь. Аа тэгэхээр бол тэр үед бол оо үхэлтэй хайрцаг хайцаа бол шал шал өөрөх ах одооныхоос. Тэгэхээр тэр үеийн одоо яш чаг бол тэр үе л байгаасаа. Тэгэхээр ер нь бол одоо энэ өвчин зовлон үхэл гэдэг юмтэй одоо бидний хайрцаг хайцаа тэгэхээр бид нартээ ер нь бол эмллийн талаас ч гэсэн одоо энэ тэгээ яаж хүмүүсийн амьдрал одоо өөрчлөгдөж байгаа. Тийм одоо өөр болох одоо үр төнциг бол харах юмсан л гэж бодож байна шүү дээ. Аа багал имэлч л те тэгээ одоо асуултанд хариулсан бахаа гиснэ тий. Тэг лээ. Та гур маанд бас амар гоё гур өөр өнцгөөс хариуллаа тий энэ яг нөхөл үглийг заншилтай хэрхэн холбож харж ийнэ гэсэн асуултнд нэг өөрөөр хариулсан зөндөөх баярлалаа гэлмээрэн. Тэгээд би одоо сүүлийн нэг юугаараа базыйж удаж ин л таа. Нэгэ фэйсбүүкт амар пост яваадс та нараас олж харсан л ба. Аа нэг орчуулсан нэг тийм пост яваадсан. Тэрний юу гэхээр амьдралыг чи өөрөө л зөв өдөдөж зөвхөн байгуулах ёстой. Хин нэг нь туусан амьдралаас чи дурслагч н гэж байхгүй гэсэн нэг тийм пост яваадсан. Тэгээд яасан бэ гэхээр зэрэг нөгөө хэрхэн аз жаргалтай амьдрах вэ гэсэн номын зохиолч н сэтгэл хотнорлаас болж ямаа орсон байдаг. Тэгээл нөгөө Дэл Карнеги болохоор зэрэг хэрхэн олон найз нөхдөтэй болч бусад нөлөөлөх вэ гэсэн ном бичсэн мөртлөө ганцаар л тудаас орсон байдаг гэх юм те. Тэгээл яг нөгөө хүн яг ам ам байхдаа яг ингээд бодож гинээ гэтгш юм эсвэл насанд тултаа тэр зүйл хандлаа өвмөлж исэн өвмөл нь яг эсэргээрээ тохиолцсон тохиолдлууд ч байдаг учраас те ер нь зүгээр л яг өнөөдрөө л амьдрал тэгээд хэдээ нэг цат уух хүн уусаа ойлгомжтой юм чинь тэл тэргийг л ойлгоч уу энэ аймар амар болчдаг гэдэг үний юм шиг байна те уусаа мөнх биш те амьдрал төр зурих хэдээ төр зурихг хилдэг чийсэн гол утга учин бас нэг сай ойлгодггүй үлээс юм шиг л аамалдаа багн гэдэг нь наа за угасаал уөх юм чинь гэж яддаг гэсэн чигсэн яг үнэхээр уөх юм бол тайх юм би юу гэж амжилтлах хэв ч юм бэ гэж нэг бас бодоод үзэл амьдрал гээрээр өөрөөр хардаг гэдэгтээ бол би санал нэгтсэн. Тэгээд манай гурвч гэсэн бас өөрөөр тохионцгой хариуллаа. Ер нь бол а өөрийнхөө амьдралын сүлийн хүчийг мэдхийг хүсэж байгаа юм байн, мэдэхгүй гэж яагаад насрахыг хүснэн ч байгаа юм байн. Тэгээд хүлэг зүйлийг юу н хүүхдтэйгаа ярилцах хэрэгтэй гэдээр бас манахан санал нэгцсэн. Тэгвэл бас нэг амар тэмдэгэл гэрэнгүүгээр яриад тах нь бол бас тохиромжгүй ма гэж бодсон багаа. Тэгэт аа ер нь бол нэг иймэрхүү байдлаар бид нар хүлэгэж үсгийн хязгаар гэдэг юм бэлэж штэ. Монгол хэлэнд ч чинь. Үсгийн хязгаар гэж зүйлийг бид тэр ингэж төгнөж ярилаа. Тэгээд хэдийгээр тавгүй байсан ч гэсэн өөртөө бас саналаа бодлыг бас хуваалцсан маш их баярлалаа. Жилмээрэн. Сонсогч нартманд бас тавгүй байсан бол хүлцэл өгчлиё. Тэгтээ бид тэ яг иймэрхүү сэдвэр ярилцчиж бас нөгөө нэг юу зонаасаа, комфорт зонаасаа, тэгээ таатай байдаг тийм нөхцөлөөсө гарч нэг хайцкнасаа гаж дахиж нэг хараад ирэхэд орох юм бол бас тэр байга нөхцөлөө өөрөөр харах чинь бэлээ гэсэн бодсны үндсэн дээрээс энэ хүүсэдийг сонгосон байгаамаа. Тэгээд Хантай таавар та баярлала. Одоо манай дунддах байхтай байна швэг. Үгүй юу тоглож байгаа. Талаад л. Одоо subscribe subscribe байдгийг хүлээж яах вэ? Яршиг, яршиг. За тэгээд угаасаа мэдчихэ одоо ингээс хийсэн дууссачаа. Тэгэхээр одоо та нартай хэлэх юм байна. Дарахгүй эсэж байгаа юм уу? Тэгэхээр та subscribe-а дарах юм бол тэгээ сезэн 4-т бол уулзсамар байгаа гэдгийг бол мэднэ. Тэгэхтэй одоо өөртөө шийдэцгээд ээ. Тэгээд. Өөшө 4-р сезний зөвхөн subscribe дарсан хүмүүстээ сонсдог байдлаар хийдик болох юм уу? Яах вэ? Тэгээ одоо тийм айлах уу? Хүүхээр айлгүй бид нар. Patreon нэж байгаа. Тэгээ тэнд бол subscribe дарсан хүмүүсээ л өрнө. Тэгээд тэр үгээрээ тэгээд subscribe дарсан хүмүүс сонсно. Тэгээ subscribe дараагүй та нартаа бол тэгээд өди хүртэл сонссонд маш их баярлалаа. Тэгтээ одоо тэгээд Тэр нэг муухай канапаас одоо бидний ухлаас хүмүүс айдаг шиг тэр нэг муухай канапаас танараа яд юм байна. Хэрэггүй. Хэрэг өөригөө яг эрд зөрөгтэй одоо эм эм зөрөгтэй ч гэсэн байс тэ. Тэгэж боддож байгаа бол одоо зөрөгтэй дээр subscribe батны дарчих. Хэр зөрөгтэйгээ үзэл хүцэл аа хэр цагт өг үзэж байгаа цаг яг л хэвээр ирвэ дээ юм одоо юу гэсэн юм 2022 он шүү дээ одоо команд наа гэж таа Аа тийм өөрөө за үүсэн тэгээд одоо ингээд эхний хэсэг өндөрлөө энэ эпизод дээр тэгээд бид нартай хамт ингээд үдээртэл сонсож байгаа та бүхтээ маш их баярлалаа одоо тэгээд дараач хаа сонсогчрийнхээ асуулт орцогоо юм аа хм зя им асуулт ирсэн байна Сайм бацгануу нэрэн услаад нэг масууяа. Season 3-та багтааж өгөөрэй гэчихс төлөөс өсөж чинь аа гэчих. Тийм болчихсон баа. Багтаа. Багтаа. Тэр тас хөвгцэн байна. Тийм ээ тийм. Өгөөр найхуу. Хотын юу яа. Энгэ нэ миний ховд хоолны аппетид маш өндөртөө таалагдсан зүйлсээ нэг доор их хэмжээгээр идэх гээд байдığım аа гэснэ. Асуулт аюу хаалтан дотор амттан биш голцон махан давстай хоол гинэ. Тэгснэ. Юу үснэ идэх гэхүү дээ. Гэхдээ ээж аа эмээ өвөөгөө дураагаад гэх юм уу амархан таргалдаг төрлийн хүн биш. Гаднаасаа хахас фитнесээ багш нар шиг гой өгөгдөлтэй зарим хүмүүс өгтлээ хийчих яхад чи төрлийн юм битэ гэж хэлдэг. Хүмүүс чи угаасаа идэж тагалахгүй гой гэж ярьдаг. Гэхдээ өөрт нэг доор их ийдснэ дараа яах гэж идвээ гэсэн сэтгэл гоох миний төрээд байдаг а. Ягаад гэвэл хэсэгтэй хавгнаад гид цахаагад үнээр тухку байдаг а. Та дөрийн хойд өглөө босоод бүхэн өдрийн турш яаж хаолдаг ийм их хөв холтын бэрхшээл тулгардаг хэсэг талар ярьчих өгөөч э гэсэн мэн. Тэгэд яг нөгөө нэг юм Ирүүл хоолтой амарлаг амдэрлийг хөвшилттэй биш ч гэсэн ягаад бид дөрөв нэрэтэй өдөртийн өддөд хугаа яаж болохгүй гэж гэж би бодож инаас одгий сонссон байгаа. Яагаад нийт нь ягаад заавал хөөхөн бөгөөд турах хүмүүс юу ирдгээ хуваалцах үстэй бид дөрөв ч гэсэн хуваалцъя гэж юм болсон аа. Зоо зоо. Сэ сонсогч сонсогч юу хэлэж хавганд гэсэн бэ? Аа заа байжгаа. Хидчих хидчих. Тэ хэд ч хэрэг гинэ те сэтгэлнээ гутраад тавнаад ер нь 5 болдөг гинэ. Аа. Тэсний таргалдху те. Аа зүгтэй. Титгтэн таргалдху гинэ. Чиг яваа. Тэсээр гой биш хитэл лээ л да хамаагүй шүү. Итэл л үү те тарлахгүй ла. Бөө болохгүй шөө. Тар тарлахгүй чсэн хүн чихрийн одоо юу шижмэж энэ тусдаг шөө. Дараа цай нүүс. Дайбиризм те. Сэтгэл гутрал. Туранхай хүний хэртэл дайбири л завдаг штэ ханачин яг юу болоод байна Начин сэтгэл зүйн сэтгэл зүйн асуудал болж магадгүй тийм болохоор биш яагаад гутраад байгаа юм бл Аа нөө амар хидцэн дэ амар хидсэн нөө блуми ямар гэлээ блуми гэдэг нэг тийм сэтгэл гутралын хоолны өвчн байдаг шүү дээ тэгээд да эдсэн амар хидчихад эдснийхаа дараа буцаж бөөлжж гардаг Тэгээд тийм ялангуяа залуу хүмүүс тийм залуу хүмүүс Англиэр блуми ээ тийм залуу хүмүүс дот бас аявок тохиолддог нөгөө тураха байх үднэс ч юм уу эсвэл э гинт эдэнгүүдтэй тэрийге буцаж мууха санай донгодо бүгдийг бөлж чи харгадаг ч юм уу аа юу ямар се тийм тэрнээсээ сайн болгоомжтой байхгүй бол тээ тийм болж одоо тийм болно гэж хэлчихэж байгаа юм ба шэ тэгтээ тийм болж магадгүй юм байшгүй тий тэгэхээр сэтгэл санааны битэг бутрал доороо яа дэ эдгэл үү тэгээл шингэл алга болчих штэ эдмэрэ гал бол тий аа над ч одоо ямар ч юу ч хариулах юм тэ би бол угсаа яг чигдэг хүн байхгүй байтал ха Бөр ингэдэ бараг л дотор мөнхөө өргөлтлөө идэхгүй болол өсгөлэн гэж тоцддаг сэтгэх үтэй. Тэгээд ер нь бол аамир их чихдэгтэй чих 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 чихж байгаа бөр ингэдэ ёо ёо гэдлээ идчихэ тэгээд аамир сэтэл хангалуун байдаг эдсний хадара. Тэгэхлээр бол ер нь бол нэгт миний хаол иддэг хабит бол зуршил бол аамир моо. Хоёр тал дээр миний харьцааны сэтгэхү бол бас аамир тэрнтэйг моогачаас ер нь бол надтал зөвлөгөө өгөхд аамир хэцүү байна. А я ялгаа байгаа юм байна. Эн сонсож тэр юм. Ахаа. Юу өглөрөө би бол тэгэж хитглээрээ таргалдык. Тэгээ таргалцгаа. Гэтэ тэр энэтэйг бол одоогийн байдлаар яг хав таргач ш гэж хэлэхгүй дэ. Гэтэ ер нь бол жоохон чин нэмсэн. Тэгэ тэр энэтэйг бол ер нь бол сэтгэл хангалуун байгаа. Тийм болоод чи ер нь жим явахчихгүй байх шиг байна. Нуутад явахгүй юм аа чи. Атал явахгүй байгаа. Тэрийг бол бас 100% одоо хөллий. Тэгвэл манай цансагч юу юм бэлөө? Эргхтэн болоо имхтэн болоо? Имхтэн үү? Мм. Оо имхтэн болоод гутрал нь илүү их байгаа юм болоо. Имхтэн үн чир бас ингэдэг гаднаас амир их дарамттайдаг штэ. Аха. Тим юм баг ород байгаа юм болоо? Маа түүн. Тим баг хамбал би тий санаа зов өөр хүмүүсийн үжилс ямар хамаатай юм чинь. Ягсаа тоог харж байгаа юм биш. Тээ. Өөр хүн тэгээд таргалж байгаа маргалж байгаа хэл хүмүүс өөдөө шинжээр хуцаад байл гэж хэлсэн. Гэтэе үүнхээр аппликейшнасаа болоод идээд ийм үү эсвэл нөгөө стрессд грэймер хидэд ийм тэгч нэг дор тэгээд байна уу гэдгээ бас анхаарвал өөрөө сайн тэгээд идчихэж байгаа юм уу бичдэг ч юм уу би яг юу идээд тэгээд дараа нь хөлмөл гармаар хавагнаад юм гэдээ тэгээд хавнж мавнж авалтэр боломор асуудалтай баг гэж бодчих юм. Тэг би нөгөө гурил ихээр миний яг гид дүүрээд байгаа шиг сүмөө энэ төрөхлөр тэг тийм болох тай царигээ сайн бичиж авч байгаад а өөрө харуул ямар идэх юм надад үнэ илүү нөлөөлөд ээ намайг тухгүй болгоод байна гэдэмүү. Заримдаа нөгөө амар хийсэн дараа нөгөө амар сонир өрөддөш шв. Тингэл бүр тэр бүр чичлэе идэнд дараа тэгдэм шв. Бүр ингэ чадчихгүйтэй амар тухта мэдрэмж төрөөд тингүүдтэй шууд наав. Йоо. Зэ идэх шв. Хаач ийсэн хамаагүй шууд. Тэн тэм болох лэр тэригээсээ ан басан анхаарвал анхаарвал тандаатай юу их тошко би юу би бол би өглөөний цайнах яах вэ би нэг өглөө нэг өндөг банана идвэл хэнтэ дэ кофе уучих вэ дэ өдөр бол айгүй сайн иддэг өдөр ланч айгүй тэнэ томп поршнэр идвэл зүгээр гэж боддош тиймээ дөөсөө нөгөө гүй том хэрэг хийх юм тэр биш. Манай Америк том америк импорт гэсэн том шүү дээ. Тэр л үн шүү. Тий, нэг л том шин. Тэхэр ч инд UK. За 5 дөрөнгөө ингээд удажгаа. Аа оос том. Сэвэмтмэрэн. Ер нь ердөө тийм ланч айгуу том поршнэр битчих зүгээр. Гэтэ би заримдаа бүр ланч нөгөө алахчдаг нөгөө юу яд зав болтгоо ажил дээр бүр ингээд ингээд сууч юм бэл. Тэг нэг юм уу хоёр. Диннер хэрэг том өгдөг юм. Хэрвээ би ланч яах юм бол диннер том өгдөг шүү дээ. Ориол. Аа хэрвээ ланч гайгүй дэч юм бол орио нэх бас нэхийг өгдөг гэхгүй. Гайгүй. Сүүлийн үед аягүй ихтэй шөлтөө л юм өгмөр санагдаад байна. За насаах тим болт юм байна. За насаах. За насаах тим болт юм бэлээ. Шүлтэй юм аа гээхгүй яг дуртай болоод байгаа. Аа. Орой төм ийм мэдхгүй юм те. Ара орой идсэн шүүд. Гэхдээ 21 ямар ямар ланч идсэнаас шилтгалаад их баг. Гэхдээ оройд их ихтэй хамт шүлтэй. Орой идвэл шүлтэй л идвэл. Шүлтэй болоо их их идчихэж. Аа за за. За сагя. Окей. Төлчөөл од тол дэнрэ бол өдөр итгэ юм ба штэ Т ер нь бол тий солицсон боо солицсон яа тийм байна санагтай нэвэл үү дээр үү надад бол ямар ч хязгааррахгүй ямар ч зуршил байхгүй тий бол өглөө босоод стейк хийж чадна өнтийнхөө мө стейк хийж чадна өдөр стейк хийж чадна ер нь хизээл бол хизээ стейк хийж чадна стейк хийж боломгүй стейк хийж чадна Дээр нь бол ямар ч тийм юу ахгүй. Өдөр орой мэрэм. А тийм яг орой бол ул ингэдэд унтахын өмнө хүн дим идэж болохгүй гэдэг юм идэж байгаа. Хүн дим хүн дим мэдгэлээр хаяа өглөө болтой бүр ингэдэд гой сэрдгүүгэ мэддэж байгаа. Тэгтээ тэгэхээр утэр хүн хөсгөлээр юм хөсдөг юм байна штэ. Тэгэхээр тэгэл эдний та нар ингэдэд ингэдэд амар тийм популяр холно зэ хүн болгонд дуртай ихэнх хүмүүс дуртай хүн болонч юу. Ахаа. Ксэн мөртлөө та нар юусаа дөр идэж чаддгүй тийм хаалдаг гүүт дтаарга. Гүүт дтааж. Даа ч нэг тийм популяр мөн. Гүүт дтаасаа популяр ш. Би одоо чинь хүн болго хорхог хорхог нээр дуртай дэж. Би хорхог яг хөө би эдэн дээр. Хорхог дургмун уу? Гэтэл үгүй. Уури надад хорхог од амир оверрид тоол юм шиг санагддаг ш. Ямар сони. Тэм. Тарганы боодгоо. Тарганы боодгоо яг хөө хүн үгүй л эдэн гэтэл нэг тийм Би нэг хэрэг ийм ингээд тарганы бод өгөх юмсан гэдэг үнээс ийм хөйлгдчихсэн. Би гитэс өдө чаддгүй. Шорлог вэ? Нул Оксус. Чи нэт аасаа марчжим шившүү. Марчли ди тум шившүү. Тэгээд чи яаж өргө몽 Монгол хүн гэж хэлж чадчих байнаа. Гэтэ яг байхгүй би нэг гой амталсан шорлог мөрлэг гэдэг л юм байна л тэ. Мэдтгүй юмдгүй ямар чсэн тэгээд шорлог гээл яг гот нэг төлөгдсөн баг. Тэг өргөөгийн гала зарддаг байсан юм л идчихсэн юм балуу. Төлөнгхи юм уу? Төлөнгхи маханд бол би нэг тийм бас дуртай биш. Тийм үү? А марсанио. Би юу идчихдээ? Салери юус идчихдээ? Биш шуулган салерич Монголроо цоохор мэзг төлөгч гэдэг. Тий цоохор мэзг тийм ба. Тэр тийм их юм байсан. Би бүр ингээд салери бүр ингээд их хэмжэээр идэх юм бол боолждаг. Салери ингээд одоо юу юм унт хийгээд идэх гоё шүү дээ. Ногоот шиг юм идэх дээ. Этгэж үү санайм баялар. Харин тийм үрт. За харин аптер бол ер нь ажил ханд тест юм байна. Дургүй юм холнол ажиллах юм байна. Ингээ пүнт үзчихсэн амар сань ингээд нэг тийм ингээд нэг бид тийм их хий хоосон. нэ хар гунтд өрчихж байгаа юм шиг гэдэг юм. Яг ёо ээ ямар гоо төдгөхгүй байх юм гисэн үү? Хаэр гунтд өрчихж байгаа юм шиг. бүр дэлхий мөө за боол боол. би тийм. За яг юм уу гэж хэлсэн бэ? Тийм, санам мэдэрдэг. Хонни гиз. Хонни гиз. Доктор мохоо. Тийм, доктор нэг юм уу дэжтэй. 500 төгрөгтэй гэдэг гоо. би тийм муртаа биш. Хөөе, 500 хоошруугаад юм зү өччихгээе гэдэг тийм би чаддгүй шүү дээ. Тийм. Тийм. Бүр ингэ амьдрилхын төвшөд ганцхан хоолд. Толгой. Хоны толгой. Ханны толгой. Би чадна. Хин. Я. Бивэл. Юу их шиг ал нь шүү. Аа, яасан. Миний ноготош шүлэг. Нэг го. Ноготош шүлөө. Ноготош шүлөө. Аа. Би төстэй. Тэгтээ би яг ингээд тэгвэл одоо тижээлийн талаас бодход vegetable stew яг яасан? Ингээд нэг удаан чансан юм эсвэл нэг ингээд нэг юунд яасан мэднэ ч таа. Pressure cooker ч Монголд юу гэдэг лээ. Даралтаа. Скороварнд тоо. Скороварнд хурдан хурдан болгогч. Юу гэдэг лээ Монгол ууцлагч юм уу? Хурдан чанагч. Тийм. Тийм хурдан. Битөн. 20 битөн. Аа юу тийм одоо нэг даралтаар чанласан амерингөө зөөлөн болчихдог штэ. Аа. Тэгсэн яг миний өөрийн гэсэн рецепт байдаг хөөе Эвелин шиг хин нэг нэг зэрэгтэл амт шин тэр нэлээд гоё. Тэр шөлөө би ер нь тижэлийн талаас болоод өдр болгойдээ тэгээд хангалттай тижэл од амт дэрдэж таха хаа. Би бол баан шид ногоотой шилээ тийм. Юу их ажиллагаатай хоолнууд бай тээ. Баан шиг бол худалдаалах. Тэгэл ногоотой шилээг л дэрэсэн баан шиш. Тэр хой бач таны гоцо шүлэд мээр нэг гойсон голтой шүлэн. Нэг гоорлийн минь дээр нь тавьсан байдаг. Бид Монгол очхо толтой. Аа. Би түү голтой л. Би нэг нэг мөрөнд тоолд. Би түү шүлэн. Би түү шүлэн. Бид сонгодог би түү шүлэн. Сайранх мэрилтэй доцрож ич гэх юм. Үсчлөө. Тэгвэл идчээд одоо маань сонсогч идсэхийн дараа харамсдаг гэж идчээд амар дуртай идчээд тэг харамсдаг хол оноо. Яах гэж идэ фок байгаа. Бэрхгүй чигүй. Яа би яг литр морджоо. Литр морд. Гэдэг нь том сам тав байдаг шүү дээ. Яа яа сочго савар нь идчихдэг байхгүй байна. Идэн үүтэ яа яач ва. Ярууна. Тэгэхгүй би ерөөс харамсд туу ийдсэн. Йо бүгд ийдтэг шүү дээ. Би бүгдийг ийдтэг. Ами надж байгаатайг ийдтэг. За яа. Тэгэхгүй гурил бай хаяа тэгэхээр харамсаад ди яг гэж ийдвэ гээд дараа нөгөө хэд цөвдэд иддэг болохоор тэр нэш байггүй. Хуу өдөр чи юу иддэг ээ? Хэл лөө за яа хэлээг шүүд. Өдөр би нөхөр хий нэг юм иддэггүй шүүд. Тэг ил тэгсэн мөртлөө таглаад идгий. Яаж ч зөв миний одоо баян хийдэг зүйл хэмэгл өглөө ямар чсэн хоёр ая хар кофе удаг. Тэгэд хидэц хийснэс шалтгал нэрцэрх юм болвол өглөөний цай өөн өндөх шаарддаг юм уу эсвэл Багайл голцоор нь өндөг шарч яддтымаа. Тэгээл эхүүл нөмөслөй зуслыч юм. Тэгээл өглөө заримдаа оройс ирэх юм ашуд өдрийг олж дддаг. Бодот аరగ. Тэгээд ер нь бол бодот агаар амьддаг. Тэгээд бодот агаа хийждэг. Тэгээд нөгөөх нь үлдвэл орой удаал ахаа өвлөлтөй маргааш идэл. Тэгээл тэр нэг юм хоёр хоног иртэ оол идсэн бол нэг хоног нь нэ гадуур өөр мөрий мэджэл тэгээл нэг нэмэр тийм хүл мэддээ. Тэгээл орой мэр үлсэт байл нөгөн нэг ямааны тараг удаг тэгээд нэг алимтай ч юм утчихдээ ямар өдөр ямар хоол ийснээр шалгах нь өдөр ахын хоол ийсэн бол үлддэглийн нэгэл тэрнээс орем орэ бол экстра өгч хоол хийдгүү тийм огонгайгүй шт би мх тэгэл боллоо натас ус ууер нь бол завнаач Тэгэхээр хам завта мафта байвал гой мой хоол хийнэ тэрнээс шүү. Юу юм бэ? ботод аргачгаа. За за би бол л нэг амар тийм цагийн лимит юу надаа багхгүй ээ. Би тэгэл өнсгөрөө л идчихдээ юу нэг байга өсч явддаг. Амар багртай хилч билчээ нөгөөдгөө. Тэгэл буруу сонсогвол бол юу нэг нь л үгүй гэж хэлдэггүй хоёр төрөл юм байгаа. Нэг бол итал зайрмаг нөгөөх нь хоньд алгаудаач хоньд алгаа гэдэг утгатай. Монголчдод алнь гэс бодолтой байгаа би бүр. Юу монголчид бүр өндөг амар их байна бүр ёо. Үгүй ээ бас тэр нь ч яриуинээ. Наарын наарын та хол дарыгсан ч юу ханьд л хавь. いや Тэгээ чир нь бол нийлээ аппетит өндөртэй. Тэгээд аппетитаа бууруулах гэж юу ч бас нийлээ хичээдэггүй төрлийн хүн байна. Ер нь л идүүл идцдэг. Идгтээ сайх урамтай иддэг. Ер нь мокбан иймэр хийдэг чинь би л гэж боддгоос тэ бойсоо. Тэг төрлийн хүн байна. Тэгээд тийм ч ихрас би таахан байдаг баха. Тэг ер нь бол хоол идсэний хаанаас бол нэх амар харамсч марамсаад ишнах гэж идэв мэдвэ энэ гэсэн юм бол байхгүй надаа. Аа өөртөө яг зөв нүх хийж иддэг хоол моол маань яг өөрчлөгдчихөд байгаа. А Ө... өмнө бол амир хоол хийдэг байсан. Тэгээд сүүлийн үед дөрөнгөө манай хүүхдч тэр миний хоол моол ин их амир тийм мэдгүй. Тэгээд би ингээд хоол хийхэрэгэ дандаа өөрөө бүгдийг идчих мэд тараадаг учраас хүүхдэдээ би ингээд нөгөө 7 өнөц чи ингээд авах хүнтэй гаж ягсаалт ингээд өөрөө бичээ тэ. Тэгээд тэр нэгэн дагаад би ингээд 7 өнөц чи хүнсийг авчигод тэргүүрээ чи яаж хоолмор байгаа өөрөөгөө ингээд яачгаа шидчихээ тэ. Тэгээд би бол чиний хоолнаас одоо ингээд тэв авла би өөр өөр гол холлно гэсэн тийм байш ут олчиход байгаа тийм болохоор зэрэг дээр ажил дээр л юу н өөрөө болгочоод хэлээ гэр бүтнийхээ юм хаалмал хэддэггүй манайх хөтгөл сургууль дээр хаалт хэжид идчих идэрж байгаа учраас оройдоо тэгэл өөр өөр зугацуулах тийм талгархта авчид битгайн хаалт мөнгө өрхөө болохоор шийдсэн тийм нэ түүх бол яг хаал их хэрэг зүйд би өөрөө борц идчихэж байгаа. Тэгээ манаа өхд идэхгүйгээр үлдээчихэж байгаа. Тэгээ цаана дахиад нэг борц ол үлдэж байгаа шүү дээ. Би тэг унтахсан үед дүүрсэн юм ус гацчихгүй байхгүй. Тэгэлгүй ёо. Дэмсэ. Оо, сонсгочтой, сонсгочтой ингэж бас хэллэмээр нэгээ ихэдээд байгаа шүү. Тэр өөрөө хоол иддэг бол чи өөрөө хоол иддэг л юм. Өөрөө хоол идчих иддэг бол цаваа багсгаад өгөх юм уу? Одоо нэг их хоол идээд байгаа бол тээ. Ой я порц айганыха порцыг те айганыха порцыг хийж байгаа хоол хоолныхаа савны порцыг багсаад үүсгэм үү Тэг юм бол бас гайвуулж магадгүй Тэгэхгүй нөгөө юу яачаад ингэ сэтгэл хатдах гоогод байд штэ те Тэгэд амир хидэд байдаг юм аадгүй Тэгэхээр чи нэг кол айгаадч лэ гэж бодох юм бол тэгээ л ханч штэ үсээ тэгээ л ихвэнүүд тохм байх хамаахгүй Тэгтээ порцыг багсалаараа зөвөр хоёр хоёр идчихдэх юм аа Хантай хүнд юм хүнд юм зөвлөгий гэж хэлсэн чинь. Жий. Үвэсийг битэй байгаараа. Нэг бол нэг энэ ийг л үүд. Над шиг битэй байгаараа. Ганц ганц форц дээрээ. Тийг гэсэн дүн төттэйгээр бид дөр сонсож байгаа асуулт нар дуслаа. Тэгээд ёо. Стэ ёо. О my god. Энэ ултралч одоо ямар байваа? Ганцхан зөв үл хөдлөрөөд хариулах дуусах уу? Тэгээ. Хин төрөлч хилмэрвэнт энэ 3 дугаар сезнийг хэрхэн хүнд хэцүү давсан тухай хэлмэрвэрэн үү? Гүтцөө. Госол энэ амал тэнгэрэд одоллаа, баярлаа. Тэр ч яах вэ? Тэгээ тоглосон одоо нэг одоо удахгүй дээ гэдэг чинь 3 дугаар сезнийд тооцох гэж байгаа маа, тэр удахгүй гэж хэлсэн маа. Тэгээд одоо 4 дугаар сезэн гарна дөрөвдүгээр си즌 гэтээ нэлээн хугацааны дараа гарна тийм үү? Тийм ямар л давна. Аа. Намрын ихэнх сарын шинж тэгэхээр. Аа, ярина бол 10 сар. А тийм үү? Тэгвэл намрын дунд сарын шинийн дэлчин үлжинд тийм үү? Тийм зудраа юу дайчин ингээд юм уу үүлээ багшны болж дээ яг хэцүү өдөр яа надаа хүши битди реактри ан сарын юундэр ан тоалд тэ рүүч битсэн байгааг хараад я чи хүмүүстэй өөртөө хэлж олно нэ за за бидний иргэн уулзах цаг мөч болов ос намрын дунд шаргач нь дахиад сарын 5 сар цагаан барууд өө тав бара яа What? Тааван байна. Э? Нани? Што? Зада хөтлөө ярьсан юм аа. Ийм байна. Би сая өмнөх өдөрөх хэлсэн байна. Тэгэхээр танаас бас дахиад нэг хийх төгчин гэсэн үг шүү. Цэр өдрийн дараагийн өдөр боё. Намрын дунд шаргалчин дахиад сарын 4-р ногоон цагаакчин тугла өдрөө гэж. Ирч хүчи хийснэ өдөр. За. Октрогын сод толтой өдрөө гэж байна. За, тэгээ олоод мэдэрээ хитний өдрөө гэдэг. Ца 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 тэр хэдний өдрийн мэдчихээн бол мэдсэн шууд зүр цэжэр мэдчихэх юм бол комментн дэр бичээ. Тэгээрэ тийм мэддэггүй юм байтэм үү? Шууд харэ хэрэг хэдэн мэдчихээн комментн дэр шууд би мэдчихэж байгаа шүү WhatsApp-ажигэ шууд бичээрэ. Ца. Энд хариулла шүү. За хийн зааягийн үед ямар сезэн болж өнгөрвэй? Айгу сонирхолтой санагдсан. Тэгээд бас нэг амар эм юу гэдэлээ өмнөд нөгөө бид нар сэтвэ бэлдсэн байдаг байсан. Тэгээд одоо энэ удаа яг тээр ингээд хин ямар сэдвээр ярих бол гэсэн нэг тийм хүлээцтэй ч юм уу тийе эсвэл нэг юм жоохон сонцсон ч юм уус бол одоо нэг юм тийм сонирхолтой байсан гэж хэлтиймүү. Тэгээ ялангуяа одоо миний сэдвээр яддаг өдөр ч юм уу би амар харилцагтай байх шаардлагатай болж ирсэн. Тэгээ тиймэр бас айгу уушо илүү ингээд өссөн төвчэд бас хэрэг болсон тийм ийм юм тал дугаарлалаа гэж өгөө дугаарууд боллоо гэж бодож байна. бодсон бодсон ааа бодож байна боцор байгаа. хий хайтаа юу гэдэг л бодно. боцор байх болно. бодно тий. боцор байх болно. тий тийм лээ. тий тэгээд дөрвөр сезнээ бид түр жоохон бас ондой янзаар явуули гисэн санаатаа байгаа тий ярилцж байгаа тий. тэгэхээр энэ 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 сэдвиг энэ сэдвиг энэ энэ сэзн нэг л жохон хүнд байсан тийхүү одоо юу нэг жохон seriously said dude бид нар сонгох гэж оролцсон. Тэгээд дөрөв дэх сизн арай жохон хөнгөн байх болоо бид арай жохон өөрвэн арай жохон илүү хөвчöltэй байх болоо чат эсвэл бүр хүнд байх болоо тий тэг таашгүй аа таашгүй тэгтээ өөрө холно бэлэн бацаа. За за тэгээд Хөгжөлттэй энэ 3 дугаар си즌 нэг хамттай байсан сонирхолтой маш их баярлаа. Тэгээд дараагийн 4 дугаар си즌 хүртэл баяр та. Тэгээд сайхан дуншараа юу гэвэл? Зусараа. Сайхан зусараа. Дуншар. Сайхан надараа. Сайхан хэснээр минь дээр яагаад ч бүгд баярлаа. Бүгдээ сайхан ингээд тэгээ бүх ажил хичээл сургууль мургууль бүх юм дэ боцаад орсны чинь дараа бид нар дахиад та бүхэндээ олцголно. Яа, цаа амбарцагай. Яа, би үлсөөд энэ. Манай аринад заяар Монголд очиж аргаарай. Тэгв нэ. Отинд амар сонигт ирэх нь штэ нэрэ. Би тхоор бүр Монголоос ирж мэрсний дараа гэрч чинь. Яна би Монголд үлцчхүүдээ гүдээс ууад. Аа. За түулцтэй дөрв байхгүй шүү. Нэрэ. Саа түул дөрв байх уушлаа за хаарцсан шүү нэгэд аа тэглэж тааруу ягсаа тийм орж ирлээ тий аймар сандарч орж ирсэн аа сайн тий эх гэкол аа ихэр хийлч шүү үйл очно гэж ярьсан мааш тий хатдагын цогт боддож байгаа намайг ер нь ор битгари гаасан мостарын гээж бичдэг лээ тэгэхгүй бас дууцсан нэрэж таарч байгаагүй болоо аа Эх унэнц залуу юм шиг байнамаа. Аа. Бага маа. Тэ бас нэр атми чи намайг хүлээж жаарэ. За тэгээ тааир таг болчихоо тэ бит хоёр маярлуу хая бичээрээ. Амралтанд явлаа гэсэн шиг. Тэгнэ бичин тэгвэл бас юу манайха танад тэгээд асуудық асуултуудаа сонсчих асуулттай бид нар лөө бас явуулж одоо битээ пазлараа явуулаарэ тэгээд магтдаг хүн зүндаа бас бид нар амарч байгаа гэсэн завцаг гарах юм бол бас short mart энэ төр хийж оруулахыг магтдаг. тэгэхлээр бол сансан бодсон сонирхолтой юм өөр толгоч орж ирэх юм бол Instagram-аар бид нар лөө DM-д нь явуулж жолно. Асгүй бол YouTube-ийн app-с, самис сүлжээ app-с одөр контент дөр бичүүлдэж болно шүү гэж сануулж хэлмээр байна. Тэгэхдээ энэ эпизоддыг сонссон та бүгдээ маш их баярлалаа. Ингээд энэ сизни эпизод хөрвөйлээ. Ин цунд тест хааг өнгөрөөцгээгээе. Тэгээд биддүү та нартад дараагийн сизэн дээр одоо энэ хаврын намр уулцсан. Намрын дунд цаг догдлон одоо хүлээж байгаа шүү. Тэгээд намрын дунд цагт идэлээ уулццая. Заа н бүгдээрээ. Баярлалаа. Bye. Bye. Ямар сонном бэ набай гэчихлээ. Шей туу.